За аймгийн хэмжээнд 2021 оны 4-р улирлын байдлаар 40 гаруй гэр оронгүй тэнмэл иргэд орц хонгол дулааны худагт амьдарч байна гэсэн судалгааг холбогдох байгууллагууд гаргасан байдаг. За эдгээр иргэдийг дулаан байранд 3 сар байлгах шийдвэрийг аймгийн онцгой комиссас гаргасан. За энэ дагуу 2021 оны 12-р сарын 7-ны өдөр дээрх иргэдийг цуглуулан дулаан байранд байлгаж эхэлсэн. Дээрх иргэдтэй аймгийн сэтгэл газар жаргал уулзалт хийсэн. За тэдний хувьд дулаан байранд амьдарч эрүүл мэндийн үзлэгт хамрагдан хийн дасгал хөдөлгөөн барай засал физик эмчилгээ Нурууны цахилгаан массаж хийлгэн өдрийн 3 удаагийн хоол амжиргааны анхан шатны хэрэглээний бүтээгдэхүүнээр хангаж амьдрах ухааны сургалтанд суулгаж байгаа юм а. За энэхүү ажлыг аймгийн засаг даргын тамгын газар, хөдөлмөр халамж үйлчлэхний газар, Дархан сум цагдаагийн газар, эрүүл мэндийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, улсын бүртгэлийн хилтэс, Дархны дулааны сүлжээ төрөөмжит хувьцаат компани, нийгмийн даатгал дэлхийн цөм, Гүүдний борс, Улаан загламаа, Мөнхтин таг, Сент Жон Боско, МС багчуудын өдөр үнжүүлэх төвийн алба хаагчид хамтран зохион байгуулж байгаа юм а. За цаашид эдгээр иргэдийг ажилдаа орлоготой болгох нийгэмшүүлэхэд илүү анхаарна гэдгээ аймгийн засаг дарга газар жаргал уулзалтын үеэр онцолж байсан юм а. Магтлаг итгэмжтэйсэн байгууллага учраас манайх одоо 3 сарын хугацаатай 90 хоногийн хугацаанд энэ гээд одоо асуудалтай асуудаа асуужилж ингэж явж байгаа. Дээр нь болохоор одоо тамгын газар засгийн газрын тамгын манай Дархуул аймгийн одоо засаг дарга нийгмийн эрүүл мэндийн ажилчид за дээр нь цагдаагийн байгууллагатай хамтраад манай дөрвөн байгууллага одоо энэ улсуудыг одоо ажилтай амьдралтай сэтгэл санааны өндөр засалтай ингэж явж байгаа. За энэ 20 хоног дотор хамгийн гол нь манай үйл ажиллагаа нь болохоор одоо 1000 гаруй хүнийг одоо шүн нойртой хонолт цагдаагийн байгууллага бас тайван эмнэлгийн байгууллага тайван за ар гэрт нь одоо 1000 гаруй хүн тайван хонолт чадчихж байгаа да бидний гол ажлын одоо ажлын үйл ажиллагаа л гэж бодож байгаа. Нийгмийн анх шатны одоо тусламж үйлчлэгээнүүдийг авсан ийм сайхан сэтгэл үеиг байна. За эдгээр иргэдтэй өнөөдөр бол уулзсан ярилцсны үндсэн дээр хэрвээ эдгээр иргэд маань одоо бидний тавьж байгаа үйлчлэх за хангалт одоо хандлтыг бас зүгээр ойлгож хүлээж авч их одоо нааштай сайхан байвал бид бас хавар 3 сараас үргэлжлүүлээд бас одоо дараагийн үйл ажиллагаанд зохион байгуулахар төлөвлөж байгаа. Эдгээр иргэдийг нийлүүлж хамтын хөдөлмөр эрхлүүлэх, хөдөлмөр эрхэлсэн орлогоор нь одоо ажил авах амьдралын одоо дэшм татж босгох ийм ажлуудыг бас хийнэ гэж бас ярилцлаа. За энэ өвлийн үйлрэл бол эдгээр иргэдийг бас зүгээр ингээ байлгаад авахгүй бид бас шаардлагатай тохиолдолд цас мөсний цэвэрлэгээнд гаргахаас ахуулаад нийтийн одоо сайн сайхны үйл хэрэгт бас татаа оролцуулна. Ингэснээр энэ өдрийн цалин өсөөр нь тухайн энэ одоо хийж байгаа үйл ажиллагаагаа бас санхүүжүүлэх юм боломж бас бүрдэж байгаа гэж харж болно. За энэ бол бас олон талын ач холбогдолтой. Нэгдүгээрт иргэдэд энэ гэр оронгүй ялангуяа энэ орц сонгол дулааны хутгуудаар амьдаг иргэдэд үүсэх аливаа эрсдлээс шууд олсон ширгэн сэргийлж байгаа. За хоёрдугаарт эдгэр иргэд маань бас харигдсан согтуурах зүй бас одоо арих согтуурах ундаа хэрэглэх ийм одоо эрсдэл өндөртэй учраас эдгээр иргэдэг үүнээс бол одоо бас хол байлгах энэ төрлийн сургалтуудыг зохион байгуулах сэтгэлийн хувьд сэтгэлцийн хувьд бас өөрчлөлтийг авчрах ийм одоо бас давуу талтай. А нөгөө талаараа эдгээр иргэдийн одоо нийгэмд үзүүлж байгаа дүр зураг байгаа байдал нь өсвөр үе залуучуудад бас сөргөр нөлөөлдөг. Тийм учраас сайхан бид бас энэ хүүхдүүдээс авсан цагтал дээр дийлэх хөвдөр нь бас энэ зах олон нийтийн газраар байдаг архитэн согтуурсан одоо гэр оронгуй байгаа иргэдийн дүр зургаараа хүүхдийн хүмүүжил суртахууд одоо их шууд нөлөөлдөг нь бас харагдсан. Тийм учраас энэ үйл ажиллагааг бол үе шаттай нийгэмд одоо хуулийн дагуу одоо нийгэмд ашигтай хэлбэрээр нь зохион байгуулахын төлөө цаашдаа тамгын газар ажиллах болно гэдгийг илэрхийлж хэлье. Баярлалаа. Харин одоо хамгийн гол нь та нарын зүтгэлч бидэрт туцаад иргэд хариу болох учиртай. Америкийн эмчлэхний суралц яваад байна.